sagt Jörg. Нөгөө бат. Юу? Бил бала. Зам алдсан. Нөө. Эцэгтэй буу өгчөөд байлгаач гэж. Огийн байна гэж. Процок төмөнөгсөн. Нэг их тийм. Уухгүй л үүтэй. Мэчлээ бирэх шүү. То бис таны потенц биш л авч. Үзээ тасгаж чинь асгаж чинь. Яг хөө. Яг хөө. Асуучих ёстой шүү. 2-2 байгаа хөө. Нөө байгаа л та. Тэр бол 2-3 скот бооч өөр л байли хөө. Би нэг байж суучаад гаад. Хүн нэг 50-60 олон дараа гараад. Тийш буугаад. Нэг нь шүү буугаа. Миний хажууд хүн боочлаа. Шо тац тац бүтээч тац. Зөндөө бүц нэрэ. Бутлын шард нэг өгөөш. Нэг таа. Шууд тэлээ. Миний гүү үз. Ойлгом зоо гарцсан шунд. Яах юм бэ анта? Хатан дээр орсон. Яаж өөрөө бодчих юм бэ? Шавац бодохгүй асуух юм биш. Би тань цаг багтдаг болохоо таарах чи. Яг тухайн талаар. Дотор орч юу? Яг тэр юм тийм. Яг өөрийн 15-аас өөрийн бол цай шивэн долоог үзсэн. Нэг пистатэ тулчлаа. Анда. Үгүй. Морон дэрч. Яа, унагцсан уу? За унагцлаа мэт. Ой, чи наттай дүүлдэг юм. Манай сумах уу? Алж ирээд. Би ч их хүнд харагдсан нь боодох юм даа тий. Титэм дээр нэг гоё шахахгүй мөртлөө ингээд халын оглон дээр ингээд гоё шахадах юм. Сони юм бэ? Ахаа нөхөлгүй юм. Энэ зүйл яг над чиний байж дөрөж үзв. Байж дөрөж үзв. СМЧ-ийг супер на. Хамцгаар бодна. Шим шим маг тийм биш. I got supplies. Инги ар. Окей. 8x зам. Ийшээ лүүтэлчих. Манай лүүтлээд ирсэн юм уу? Тийм ээ, чаашаанд лүүтлэх үүсэн хэрэгтэй зүгээр. Хаан гүйж ийн. Watch out. За очоошаач л таг. Энд байх юм. 23-аар. 2 дахь цаг. Нэгэр өвстө хатгуулад лээ юм. Хм. Үнэ алдахгүй шилэгч. Тэгээд хар дахин ирчихлээ. Ачаан тоо. Нэч өөт энэ баш юу вэ? Тэ бэр. Огуучин. Гадна юмхтай. Дотроо хөө. Дээр дээр үүч. Мүлгч нь андаа мүлгч нь мүлгч нь. Ядлаа сонсогдлоо. Тэж. Чи. Тэш орохоор бол хамт орооч. Смоклчлаа. Маш нэг хүн. Тэгвэл. Манай багийн ажиллагаа гэж нэрээ.
Гөө мэн янзын дамжиг уу шүү. Би бүр юу хийх вэ? Баг ирчихлээ тэгэхэд. Юу гэж болох вэ? Ноогт дөрлөө зүгт хаан болох юм уу? Тэн дээр нэг үгүй. Юу таслаа маа дусслаа. Бэрэр гис бэрэр бэрэр. Хоёр үгүй шүү. Дусслаа. Тэр нөө хоёр давхрын цахан дээр ирсэн. Нэг дам дээр гараад ирлээ наасаа бүр. Ямар дам юм бэ? Шахцаа юм байна. Тэгээ шахаж тань. Awesome. Awesome. Watch out. Энэ дотор нэг. Монос. Дахиад нэг тэр цаанаас нэрч байна. Салсрууд юу юм бэ та нар? Яа бит та. Хайта буудалтай тань хаана вэ? Энэ уурталтай л замын цаана. Оо бүрт цаанаас шатсан. Би яадах ч яг хөө би арж байгаа яа. Унайс. Хаан оо тийм. Вот ты опот. Ух ты. Мен анд 8 килх нөө. Дахиад нэг байна. Йоо, тэр арта. Энд бас. Энди. Тэтханда. Манай руу нүцлээ. Эй кичи, эй пста, зайла. Эс дараараа да. Нөө, бити, нөө, нөө, нөө. Нөө, Вьетнам. Бута, бута да. Хүнээ бас очсон. Мэн нэг үз. Тэхээ. Харан да. Одоо ганцаар үлдсэн наача. Бутсан. Гараад батан. Санаас нь буутаар өгшөө. Юу ч юм уу гөлөг байна даа. Э форэ ч яах юм бэ? Тэгээ. Икем рекойл хөрөх юм аа. Яаж нэг юу авах вэ? Скарис. А тэр дотор байгаа хаа. Эндээс нэг ирчихсэн. Тэр хад бодно гэж өг. Хад бодолч гэсэн. Байдгүй шүү. Эхлээ. Өө бодол хаягад надаа. Түрүүн үгүй чирчих. Шат шүү. Аль дээр шат шүү. Тэ чи. Тийм үү. Өлтгөө шат. Оо. Бич нэрээ. За яг оц юм багш. Тавтаа сум даа. Би 3. 3 юм уу? Хм. 3 пот л оноо гоо. Тагш. Исэмжиг нэг хурдан байна. Баярыг алдааш. Сог ачаах. Хөөе. Болчих юм өдөө. Өдөр вест хэлэнд бүр нэгтэй юм шүү дээ чамаас. Жон лути яа. Юу яа. 7 тус маш байх шүү. Өтөө сам. Трэш нэг шиг байхгүй. Өвий дээр чи яа хит чи юу? За тэгт. Нуурын дуудах хөгий машин л лээ. Моцикл. За мэчил лүүт хийхгүй л арай л жалаг байна. Жохон хөдөөрэй. Чи. За үнэ. Би ч удаан нэг тамирсан. За. Одоо. Яа.
Дорон болохгүй аа. Зарт онд дорон. Артаас нь хөөч дөө маань өнөс кичээ. Морго. За артаас нь дааш явсан уу? Үс нэг юм шиг явж чинь. Дааш артаа. Ганц хүмүүс. Тэнд ганц юм. Манай онд тэнцгүй шашлаа. Хамч хац юу? Миний тэмдэг нь Миний нөхөр нь бод шаачлаа. Одоо тэр нь шаачтар. Оо кичмээ килэг булаага шаасан. Нэг лалрын бод. Энэ чуушс. Нэ тэр бодын хайгаа алдгүй. Юу юм Монгол бистэй шаачсан. Энэ тийм дөө шатнцаа нэг бодсоо ухчих юм гэшээ. Энэ тавтаас юм бэ шүү. Тавтаа энэ долоотаас юм. Ипор хармаг үү. Ари байгаа мэн үү? Сэсүүд байж болох юм. Энэ хармаг дээдлээс байсан юм уу? Найд зүгээс жалга гаргасан уу? Эсэмжийн сүп байв шүү. Мөлхч байгаа сонсогдохгүй лээ. Одоо энэ снийг нэг газар их нэг тэлчих. Одоо хай. Хатгуулч ба. Тэндээс л яаж. Цэ. Нэг суурь. Би. Лол. Йоочд гэсэн бисээ. Гурах хэмтэй. Гуучд шидэг. Оос гурах хэмтэй. Зэрх юм уу? Хм. Заав дэр. Морн юу? Морган. Вэч тогш. Яг юу вэ? Тэгээд наач чи. Яшин юм уу? Нада. Ганц чи гэж үү гэсэн. Дээр ихлээ юу? Айгүй л кейтер мөргөөд очиж тэний скват тэгээ ардаас нь дахиад нэг скват. Оо бас лээ тий. Энд гитвэ шүү амал. Mark the location. Оо миний кит толцсан. Ахын баа юм уу? Гүйл алаш. Ахгүй шүү нөө. 4x байна. I got supplies. Нэг шүү мөргий байна да. Энд чинь 15 кг хэлэхгүй бол гой нэмэр их цолоо. Тэ төмөр юм бөх. Би энэ дэс хараад байгаа юм байна. Найч баг гүрний нөгөө талд байгаа юм байна уу? Зоо ингэ татчих юм чинь. Сулцгүй гарч ирнэ. Мөргөцөн. Аль хоёлын өнрөө ёо ёо.
Нэг толготой. Нэг толгоц. Малтерс яа. Йоо йоо. Хоёулаа л юм биш л дөө. Гурал байсан баг. Гүйц юм байна. Ээ гिच дууш ачлаа. Тин тин. Яри чин дууш ачлаа. Одоо бодлаа. Яг баг ирчлээ. Миний ад. Би про. Эх скот хүн юм шиг. Аа. Ачи баг ич ёо. Би шакен дээр байгаа юм байна. Аа. Шакен шакен ч ойлсоо оруулчлаа. Үл хөдлөх. Орхолог наагаа төгөлчтэй. Но явцдаг гэж бисээ чамтай хоош хатдаг ус. Энд. Илүү штэ энэ год хэцөө чим юм болов. Скоттер л очилтоо. Тэ түрүүх зэпорыг болсон учраас. Спорто дөрөв. Бараг л орж амжлаа да. Бараг л орж амжлаа ш. Нош. Салаа үүсэн болмо хоёр бас аян чихс. Тэ. Картаас нэг ирдэн л яаж. Нат чи уулын бүр машинтай явчихт нэг суулгангай алдсаах. Дүг. Гэшээсэн. Би энэ дүг дүг гэшээсэн. Энд чи миний дуу хаалгаш сайтлаа. Чамруулчих. Би сайн уу аминда. Амдыг түнд яа гэсэн бэ? Тэндээс нэг ног өгчөөд цаг цаанаас нь шахуулчих. Зөөр юм чи хаалгаас чи гайр. Марк уумд марклан буудчихсан шаачлаа. Зэвдэхгүй зүшгүй сэлцэхгүй шолон. Ана. Гүрэл одоо сэлцээч. Таны үүсэ гаман дотод. Нөгөө нөр цаашаа гарч байлсан болов. Гоолтой байдаг юм шүү. Нөгөө ирэж гүсэн гоц хонсон. Дил бэлцсэн юм уу нөгөө л нөгөө ирэж байна. Яун шата. Хаа нүхэд өгтөө. Натаны тараад хүчээс. Хоёр сонголт байна. Одоо шууд үсрээ цэлэх нэг бол багитэйг очоод суглуулах гэж. Нэг бол наа наа мөнхөх. Ноо ихтэй амт өгөх. Гурав байгаа юм байна. Өө, бүр амар байна. Чи баг наа ихтэй наа наа мөнхөрдөг. Ноо ч үсрчдэг юм болов.
Эвчил энэ тээ тээ. Тэр жоон доош төсөн. Оо най. Тэр жоон доош төсөн. Хөвчлөс. Жаштууд яа дээ одоо шууд. Мүрг мүрг анда мүрг мүрг одоо сүүлээ арга. Одоо шууд мөрөвдөг газар юм шиг. Нөгөөд нь азар өвтөрсөн чи. Хоёр тийш шаажж байгаа л дуулах. Зэрц шаажч нөө. На чи үгүй охин үлдсэн юм шүү. Сайн ээ чи. Аа. Бас гоо амар хагалт юм биш. Баг инерцийн дуу. Бичлээ. Сайн нөө хоёр л шаа. Сайн. Яг бэлтгэж ингэж шалгалцлаа тий.